За, энэхүү бичлэгээр би Швейцарын алдарт психоаналист болох Карл Юнгийн сэтгэл судлалын гол ойлголтуудтай танилцуулах болно. За, хүний сэтгэл зүй, зан чанар, personality, хонсрын талаарх Юнгийн психоанализыг аналитик сэтгэл судлал гэж нэрлэдэм байна. За, юуны төрөнд психоанализ гэж яг юу болох, яагаад үүний талаар ярьж байгаагаа дурдъя. За, психоанализыг үүсгэн байгуулагч бол бидний сайн мэдх Сигмунд Фройд гэдэг хүн байдаг. За, Фройдийн хэлснээр бол хүн бол зүгээр л өөрсдийнхөө бодлын драманы жүжигчд дур хүслээрээ төлөвлөгдөж тохиолдсон явдлуудаар татагддаг. Бидний зан чанарууд нь энэ өнгөцгөн гадаргууны цаана бидний сэтгэлийн гүнд явагдаж байгаа тулааныг илэрхийлдэг гэж хэлсэн байт юм байна. За, Фройд бол бидэнд хүний зан чанар, сэтгэл санаа ухамсаргүй хэсгээс маш их нөлөөтэйг харуулсан байдаг. Психоанализ нь ерөөсөл хүний гүнд нуугдсан тэр ухамсаргүй зүйл бидэнтэй өдөр тутамд яаж харилцаа үйлчлэлцэж байгаа тухай судалдаг. За, Юнг бол олон жилийн турш Фройдийн шав байсан ч гэсэн одоо цааш психоанализыг өөрийнхөөрөө салаалж хөгжүүлэхээр болж нэршлигийн солихтой аналитик сэтгэл судлал гэдэг нэр өгсөн. За, миний бодлоор Фройд бол үнэхээр их агуу, бас ерөнхийдөө психоанализийн их суур гол гол санаануудыг тавьж өгсөн ч гэсэн айгүй тийм учир тутмаг баригтмал хоцрогдсон зүйлүүд их байдаг л та. Жишээ нь одоо амар олон юм секстэй холбодог. Тэгээд ер нь зөвхөн хүүхэд настай холбоод байдаг зүйлүүд бас байдаг. Ер нь Юнгч гэлтгүй өөр олон хүн психоанализыг цааш нь олон салаал болж өөр өөрөөр хөгжүүлсэн байдаг л та. Хэдийгээр бас психоанализ нь шинжлэх ухаан талаас туршилт нотлохоо багтай салбар болохоор сэтгэл зүйн салбарын академик түвшинд нэг их яригддаг. А тэгсэн ч гэсэн ерөнхийдөө урлаг, уран зохиол, кино, соёлд, соёлын үзэгдлүүд, хүний сэтгэл зүйн асуудлуудыг шийдэх талаар бол айгүй их түгээмэл ашиглагдсаар байгаа. За, психоанализ нь хүнийг хувиргадаг, өөрчлөлдөг, сэтгэл зүйн эмгэгээс нь чөлөөлж өгдөг хамгийн чухал зүйлүүдийн нэг. Depression, anxiety, өөр юу гэдэг юм, янз бүрийн сэтгэлийн эмгэгүүдийг орчин үед ер нь инбилт мэлээр айгүй их имчлэх гэж үздэг болсон. Янз бүрийн одоо анти депрессант ч юм уу, янз бүрийн бэлтгэл хэрэглэх нь ерөнхийдөө шинж тэмдгийг л ардаг болохоос яг гол шалтгаанд нь хүрдэггүй гэж бол психоаналистууд үзэх бах. Одоо маш зөөхөн тооны хүн л үнэхээр яг биологоос генетикээс тэр эмгэг нь үүсдэг бол ихэнх хүмүүсд бол амьдралаа яаж амьдарч байгаагаа л өөрчлөх ёстой болохоос тэр эмэнд найдах бол утгагүй зүйл. Гэхдээ энэ амьдралаа өөрчлөх бол маш их хөдөлмөр шаарддаг, маш их өөртөө тулж ажиллахыг шаарддаг болохоор хүмүүс ерөнхийдөө ийм уучигээд залхуурчдаг гэж магадгүй. Тэглэгээд одоо ийм ухаа бол гэж байгаа юм биш, зүгээр эмэнд бүхнийг даатгаж болохгүй л гэсэн санаа илэрхийлж байгаа. За, тэгээ энэ зөвхөн сэтгэл зүйн эрүүл мэнд муутай хүмүүст ч хамаагүй, бас жирийн хүмүүст ч гэсэн маш их хамаатай. Бид нар угтаа харахад өөрсдөө ч мэдгүй маш олон жилийг хэрэггүй өчүүхэн зүйлүүд дүрдэг. Бид нар өөрсдөө ер нь мэддэггүй хэрнээ мэддэг гэж оддог сохор хүмүүс. Өөрсдийнхөө сэтгэл зүйтэй нэг их холбоотой байдгүй, өөртөө гарч байгаа сэтгэл зүйн асуудлуудаа өнгөцгөн буруу оншилдаг, өнгөцгөн таашаалуудаар тайтгаруулдаг, ойрын хугацаанд аргалдаг, өөрийн дотор юу олж байгаагаа сонсох биш, гадны зүйлээр л арга цаагаад байдаг. Өөр хүн юм уу, материалын зүйлээр зүйлд бурууга тогтдог, эсвэл найддаг. Тэглээгээд бүтггүй л дээ. Амьдралд нэг төрлийн алдаага олон жилийн турш давтаад байдаг хүмүүс байдаг та. Байнга л нэг төрлийн хүнтэйгээ үерхээ салаад байдаг ч юм уу. Эсвэл нэг юмнаас цухтаагаад гүгээл байдаг хэрнээ яг анх эхэлсэн газраа гацчихсан хിവэрэ байдаг. Ийм болохоор миний хувьд бол өөрийн болоод одоо бусдын сэтгэл зүг гүнзгий түвшинд олох бол маш чухал чадваруудын нэг гэж бодож байна. Тэгэд юуны төрөнд сэтгэл зүй бол тэр чигтээ одоо хүний сайкег судалдаг. Энэ нь эртний грекээс гаралтай, орчуулах юм бол хүний ухаан, хүний махан биш сүнслэг биеийг илтгдэг. Өнөөдөр бол сайке гэдгээрээ хүний сэтгэл зүй болон зан чанарыг бүгдийг нь хамарсан цогц процессыг хэлж байгаа. Юнгийн хувьд бол сайкег ухамсартай ба ухамсаргүй гэж хоёр хэсэг хуваадаг. Англиар бол conscious болон unconscious гэж байгаа. За, Юнгийн хувьд эдгээр хоёр хэсгийн нийлүүлэг цогц процессыг ерөнхийдөө сайке гэж нэрлэдэг.
За consciousness гэдэг бол хамгийн суурь ойлголтуудын нэг. Энийг ухаан юм уу, ухамсар гэж ойлгож олно. Ухамсарлах гэдэг нь ерөөсөл анзаарах гэсэн утгатай. Conscious гэдэг нь бидний эргэн тойронго анзаарч байгаа механизмыг хэлж байгаа. Бид төр өөрсдийн бодол санаа, дурсамж, сэтгэл хөдлөл, мэдрэмжүүд эргэн тойрны бүх байгаа зүйлийг анзаарч байгаа. Нүдэн нээлттэй ойлгодог тийм. Бэлэгдлийн чандраараа бол одоо гэрэлтэй газар нар мандж байгаагаар зүйрлж олно. Унтж байгаа өглөөс эрэхтэй бид нар conscious буюу ухамсартай болж идэг гэсэн үг. Тэгээд унтах хүртлээр бид нар өдөржин ухамсартай байдаг, юу болж байгааг анзаарч явж идэг. За энэ нь бидний хамгийн танил мэдрэмж. Яг одоод яг энд миний ярьж байгааг анзаарч байгаа гэдэг нь л өөрөө conscious буюу ухамсарлаж байгаа гэсэн үг. За ухамсарын яг голд нь бол эго сууж идэг. Эго гэдэг нь хүн өөрөө өөрийгөө анзаарч байгаа тэр зүйлийг хэлдэг. Эго нь одоо би гэдэг зүйл оршиж байгааг ухамсарладаг. Бидний хийж байгаа бүх зүйлийн эзэн нь ерөнхийдөө эго байдаг. Би ер нь хин бэ, юу вэ гэдэг асуултын хариултаар өөр өөрийнхөө дүр зургийг бий болгож идэг. Ойлголт байгаа. За ийм болохоор эго нь ямар нэг ойлголт дөрүүдтэй наалдах шин чанартай байдаг. Бидний хамгийн танил ойлголтуудыг агуулдаг хэжилж болно. Одоо миний хувьд бол миний эго би бол бат өргөл өөр хинч биш, би бол монгол хүн, би бол эрэгтэй хүн, би бол ёстой эгдвтэй хүн гэх мэт тийм ойлголтуудтай зүйлүүд бол эгод хамаарагддаг. За эго ухамсар хоёрыг жоохон холих гэдэг л да. Хоёуланд нь одоо анзаарах, ухамсарлах гэдэг дундын ойлголт байдаг. Гэхдээ энэ хоёр бол ялгаатай. Эго гүүгээр ухамсартай байх боломжтой. Одоо хамгийн тод жишээ бол бидрийн нялх нэраа байсан үед Францын psychoanalyst Jack Lacan-ы mirror stage гэдэг ойлголт байдаг л да. Энэ үе шатад нялх хүүхэд өөрийнхөө би гэсэн тэр ойлголтыг үүсгэж эхэлж байгаа гэж үздэг. Өөрийгөө нялх хүүхдийн оронд тавиад үзэх юм бол одоо тэр хүүхдийн өнцгөөс харвал чамд ганц л зүйл байгаа. Энэ нь ерөөсөө чиний байнгын үргэлжид мэдэрч байгаа, анзаарч байгаа тэр зүйл байдаг. Энийг ерөөсөө зүгээр ongoing experience боё үргэлжилсэн experience гэж хэлж болно. Би гэдэг тустай гэдэг ойлголт байдгүй. Би гэдэг тустай ойлголт угаасаа шаардлагагүй. Ухамсар байх тал хангалттай. Хорвоодлхийг байгаагаар нь анзаараад юу ч ойлгох гэж хичээхгүй, юу ч хийх гэж хичээхгүй өөрийгөө сул тавихад би гэдэг ойлголт угаасаа хий оосон зүйл болдог, хэрэгцээгүй зүйл болдог. А тэгээд хүүхэд ойролцоогоор 6 настай өөрийгөө талинд харах юм уу? Яврын байдлаар өөрийгөө тустай объект гэж харж ойлгосноор өөрийгөө анзарч эхэлдэг. Тэгснээрээ энэ би гэдэг ойлголт нь гарч ирдэг гэж үздэг юм байна. За бас гүн бясалгалын үед юм уу psychedelic drug хэрэглэснээр хүн өөрийнхөө тухай ойлголтууд нь би болгосон зүйл юм байна гэдгийг бас сэтгэл оюунаараа мэдрэх боломжтой байдаг. Гэгэрлийг заримдаа одоо эго гэдэг зүйлээ уусгаж үгүй болгосон хий хоосон болохтой холбож ярддаг. За тэгээ базаж хэлэхэд бол эго гэдгээр ухамсарын гол суулж байгаа удирдахч гэж ойлгож болно. Өөрөө өөртөө үнэмших туртай ямар нэг оноосон дөрүүдээр өөрийгөө төсөөлөх туртай зүйл гэж болно. За тийм ч болохоор эго нь ганцхан өөрөө л удирдлагыг гарцаа авч байгаа мэтээр ойлгох гэдэг. Даанч энэ бол худлаа. Ухамсарыг чиглүүлж байгаа гол зүйл нь боловч эго нь туйлын эрхчлөө байдгүй. Байнгын янз бүрийн инстинктүүдийн нөлөөнд автсан байдаг. Эдгээр инстинктүүдийн урган гарч ирж байгаа газар болох энэ харахуй зүйлийг unconscious буюу ухамсаргүй ухаангүй хэсэг гэж нэрлэдэг. За яг үүндээ хүний өдөр тутмын үйлдэлийн дийлэнх нь ухамсаргүй хэсгээс гарч ирдэг гэж үздэг юм байна. Зөвлөх юм бол гэрэл тусаагүй хэсэг. Бид нар одоо цаанаасаа л хоол идэх инстинкттэй, секс хийх инстинкттэй, жим явж дасгал хиймээр байдаг. Тэгсэн чинь жоохон залхуураад төмс олоод хөвтмээр байдаг инстинкттэй. Тэгээд бидний дадалт зуршлууд бүгд ухамсаргүй газраас хийгддэг. Эдгээрээс бүр цааш маш гүнзгий инстинктүүдийг юнг бол бас тодорхойлсон байдаг. Тэгээд ухамсаргүй хэсэс хүчтэй импульснууд биднийг дотор чангаага цаанаасаа шаардаад байдаг. Нэг л мэдхэд өөрөө цаанаасаа далчганах гээд байдаг. Чи ягаад хичээлээ хичээл юу тэрийг надад дахиад хэлтэй. Би далчганаад байна. Далчгаад байна ягаад? Цаанаасаа хийгээд. Цаанаасаа ягаад байна гэж? Хийгээд хамаар санагдаад. Кигийг ч бодохгүй.
За бидний сэтгэл зүйн ухамсаргүй анзаарах боломжгүй бүхэл зүйлийг unconscious гэдэг харахуу хэсэг. Ухамсар шиг шууд бариад авчгаар зүйл биш, тийм хэлбэр төрсгөө зүйл гэдэг. За энд далд ухамсар буюу subconscious гэдэг зүйлээс бас ялгах хэрэгтэй. Subconscious гэдэг нь consciousness-ийн хэсэг мөртлөө анзаарагдаж байгаа зүйлд орохгүй байгаа тэр анзаарахдахгүй байгаа хэсгийг нь хэлдэг. Consciousness гэхээр биднийг сэрүүн байхад хамаатай гэсэн үг. Сэрүүн байхдаа хийж байгаа анзаарахгүй байгаа зүйлүүд гэсэн үг. Тийм болохоор бид нар унтж байхдаа бол unconscious буюу ухамсаргүй байна уу гэхээс subconscious буюу далд ухамсартай байна гэж бохоо. Энэ хоёрыг ерөнхийдөө хооронд нь их сольж ашигладаг л та. Уг нь бол ухамсаргүй гэдэг үгийг ашигласан зөв. Гэтэ далд ухамсар гэвэл ихэнхдээ ухамсаргүй хэсэг гэдээ ойлгочод бараг л буруудахгүй тий. За тэгэхээр unconscious нь цаанаасаа болдог процессуудын их үүсвэр байдаг. Бидэнд өвөгдөж урт хугацааны эволюцийн үр дүнд амтналаг инстинктүүд үүссэн хадгалагдсан байдаг. Үүн дээр нэмээд бас янз бүрийн дотоод хүчнүүдийг илэрхийлдэг. Мөн төрснөөсөө хойш ямар орчинд үүсч бойдж, ямар хүмүүстэй, ямар харилцаанд байгаагаас хамаарч бид нар янз бүрийн өөрсдийн онцлог шин чанартай, зан араншинтай болдог. Энэ бүхэн маань ухамсаргүй хэсэгт байдаг. Одоо би жишээлбэл илүү интровертэд ганцаараа байж энерги авдаг хүн л те. Энэ нь генетик юм уу? Төрж өссөн орчноос эргэн тойрны хүмүүсээс хамааралтай. Эдгээр нь бол амархан өөрчилж, арилгаж болдог зүйл биш. Сэтгэлийн гүнд шивэгдчихсэн шивээс шиг байдаг. Нэг осны бид нарт байнга нөлөөлж идэг дурсан юм уу? Зуршилч гэж хэлж болно. Бид нар шатаар алхахдаа ерөөсөө юм боддгоо шууд л цаанаасаа идэг. Энэ нь бидний ухамсаргүй хэсэгт гүн нуугдж байгаа чадварыг илтгэж байгаа ч гэж хэлж болно. Эдгээрийг өөрчилж хөгжүүлэхэд нэлээх хөдөлмөр шаарддаг. За тэгэхээр бидний сэтгэл зүй ухамсартай болон ухамсаргүй хэсгүүдэд энэ хоёрын хоорондын харилцан нөлөөлөлөөс нэгт хамааралтай байдаг юм байна. За Юнг бидний сэтгэл зүй тэр дондаа бидний ухамсаргүй хэсэг өөр өөрөө баланслах гэж хичээдэг гэж үздэг. Үүний хамгийн тод жишээ бол зүуд гэж ойлгодог. Зүуд бол бидний гүн инстинктээс биднэрт илгээж байгаа төсөөллийн симболик утгатай захаа гэж хэлж болно. Энэ нь ирээдүг зөвхөнтөг тийм ийд шидийн хүч бол биш. Бас нохоо зүудлэгэд нэх маргааш нүүнгээ шууд ойлгочдаг хэлбэрхэн зүйл бол биш. Хүн бүрийн зүуд болгон өөр өөрөнгө гэсэн утга агуулгатай өөр өөрийн дурсамж мэдрэмжүүдээр өнг алгалуулж будагдсан байдаг гэж хэлж болно. Зүуд бол ухамсарын гүнд цаанаасаа явагдаж байгаа хамгийн байгалийн натурал зүйл гэж Юнг үздэг. Чиний өдрийн туршид явагдсан эсвэл өмнө болсон үйл явдлыг ухамсаргүй хэсэгтээ шингээсэн тэдгээр зүйлс нь хоорондоо нэгдэж, уусч, баланслалж байгаа төрөлхийн байгалийн хүч гэж хэлж болно. Жишээ нь чи нэг хүнд гомдчиход тэрийг илэрхийлэхгүй гэж өөрийгөө хүчилж дараад байсан бол зүудэнд тэр бүхэн чинь чөлөөлөгдөж, суллагдаж, гомдлоо илэрхийлж байгаа шинжтэй тим юмар тийм бэлэгдлийн чандраар илэрхийлэгдэж болно. За зүудэнд гарч ирж байгаа объектууд хүн ч юм уу янз бүрийн үзэгдлүүдийг Юнг бэлэгдлийн шин чандраар ойлгохыг зөвлөдөг. Үүнд архетип гэдэг ойлголтыг сайн ойлгох нь чухал. Тэгээ энэний тухай удахгүй ярина. Unconscious буюу ухамсаргүй хэсгийг Юнг бол цааш хоёр хуваадаг. Personal unconscious буюу хувь хүний ухамсаргүй хэсэг. А нөгөөх нь collective unconscious буюу collective ухамсаргүй хэсэг гэж хуваадаг. За биднэрт өдөр тутамд маш олон зүйл тохиолддог. Ямар нэг зүйл тохиолдоход бид нар зөвхөн ил ухамсартай хүлээж авдаг хүн. Гомдчиход тэрийгэ мартыгэл мартчихдаг тийм амархан зүйл бол биш. Яг нь ил ухамсартай марцсан байж болно. Гэхдээ бидний ухамсаргүй хэсэг ч гэсэн аль хэдийн тэр үйл явдлыг хүлээгээд авчихсан байдаг. Бидний орчин тойрон болсон явдлаасаа шингээж авч байгаа зүйлүүдээс тогтж байгаа энэ ухамсаргүй хэсгийг personal unconscious буюу хувь хүний ухамсаргүй хэсэг гэдэг. Зөвхөн хувь хүний зан характер амьдралтай л хамаарлалтай. Тэгээ хүн бүр их өөр өөр байдаг. Чи хэрэв урт хугацаанд гомдчиход тэрнийг хүлэн зөвшөөрөхгүй дарах гэж оролдвол чиний зан характерт нөлөөлдөг гэсэн үг. За энэ яг энгийн жишээ гэж магадгүй. Өшөө нэг жоохон харахуу жишээ авъя л да. Жишээ нь одоо танаа аав чинь их хүүтэн хүндий хүн байсан байг л да. Чи ухамсаргүй хэсэгтэй эрэгтэй хүн ийм байх хэвээр юм байна гэж ойлгож магадгүй. Тийм болохоор өөрөө хүүтэн хүндий бол хүн болж магадгүй. Яа гэвэл чамд байгаа эрэгтэй хүний хамгийн ойрын тод жишээ бол чиний аав. Эсвэл чи хэрвээ ааваасаа
аавын дүр зургийг авахгүй гэж ухамсаргүй хэсэг чинь одоо аав их чинь өгөөсөх юм бол өөр янз бүрийн дотны эрэгтэй хүмүүс эсвэл зурагтаар харж сонсож байгаа эрэгтэйлэг дүрүүдийн илэрхийлж байгаа тийм зүйлийг ямар ч зааварчлагаагүйгээр махчилж хүлээж авах боломжтой. Энэ нь чамаа одоо мөнгө, хүүхэн, эрх мэдэл хөөхөд хүргэж маадгүй. Яагаад гэвэл зурагтаар тийм л зүйл гарч ирдэг. Аавынхаа тэр хүүтэн занг нь үзэн яддаг болол ухансаргүй хэсэгтээ би хизээч ийм хүүтэн үндэй байх ёсгүй гэж бодоод яг эсрэгээр амар их бүлгэлж салхилсан тийм хүн болж магадгүй. Тэрнээсээ болж аавтайгаа төстэй характерын хүнийг шалтгаангүйгээр үзэн яддаг хит туйлширсан хатуу баригтмал байр суртаа болох боломжтой. Тэгээ энэ бүхэн бидний дотор байн голж байгаа их зөрчилтөний тод жишээ. За ийм зөрчилтөнтэй амьдарч чадахгүй болохоор зарим зан чанараа дарах болох шаардлагатай болдог. Эсвэл ямар нэг зан чанарыг хүчээр сурах шаардлагатай болдог. Ялангуяа бага насанд хүүхдэд тохиолдж байгаа зүйлийг хүүхэд ухансаргүй хэсэгтээ маш их гүн өвлөж авдаг. Хүүхдийн бүрэн боловсроогүй тархин өөрт тохиолж байгаа зүйлүүдийг задлан шинжилж уг шалтгааныг нь ойлгож авдаг. Шууд байгаагаар нь л хүлээж авдаг. Ерөөсөн амьдрал ийм л юм байна гэд ойлгочтой. Тийм болохоор хүүхэд насанд тохиолдсон трауманууд янз бүрийн осол үйл явдлууд хүнийг насанд оршид нь өөрчилж орхидог. Чамайг илэрхийлдэг зан чанар, иргэн тойрныхон, найз нөхөд нийгэмд хүлэн зөвшөөрөгдөхгүй бол чи бас ямар нэг байдлаар энийг нуух хэстэн байна гэж дотроо шийддэг. Энэ нь яг эсрэгээр өөр улам хүчтэй харгалцсан зан характеруудыг бий болгодог. Эдгээрийг одоо комплекс гэж психоаналистууд нэрлэдэг лтэй. Энэ нь өөрт тохиолдсон явдлаас, үйл явдлаас болж хүнд байнга давтагддаг зан чанар хүчтэй рефлекс тогтохыг хэлдэг. За энэ нь чиний сэтгэл санаа, оюун бодол, үйл хөдлөлийг чинь гартаа атгадаг хүчтэй импульс гэж хэлж болно. За Фройдийн хувьд бол комплексийг хүүхэд наснаас үүдэлтэй гэж үздэг. Жишээлбэл түүний алдартай Erebus комплекс гэж байдаг. Гэтэ Юнг энэнд бол сэтгэл хангалуун биш байдаг. Юуны төрөө заавал хүүхэд насыг ухаж өнгөчөж, заавал эргэж санах шаардлагатай гэж үздэг. Асуудал өнгөрсөнд биш, яг одоод л илэрч байгаа. Асуудлыг шийдэхин тулд одоод байгаа хандлага харах өнцгийг л өөрчлөх хэрэгтэй гэж үздэг. Ер нь зөвхөн хүүхэд насанд тохиолдсон зүйлүүд ухансаргүй хэсгийг тайлбарлахад хангалттай гэж бас үздэг. Тэрнээс гүнзгий хэсэгт нуугддаг хүн болгонд байдаг универсал зан чанар хэлбэр төрсөд байгаа гэж ажигласан юм байна. Саний ярьсан бүх зүйлүүд нь одоо хувь хүний ухамсаргүй хэсгийг бүрдүүлдэг. Нэг ёсны хувь хүний амьдралын үйл явдлуудаас болж дарж нугцсан элементүүдийг агуулдаг гэсэн үг. Харин хоёр дахь ангилал болох коллектив ухамсаргүй хэсэг нь амьд хүн болгонд нугдж байгаа элементүүдийг хэлдэг. Юурээс хувь хүний амьдрал хамаарлалгүй. Энэ нь бидэнд удамжсан зүйлүүд эволюцор дамжиж өвлөгцсөн инстинктүүдийг илэрхийлдэг. Бидний бие махбод, гар хөл, эд эрхнүүд яаж одоо өнөөдрөх шиг үүрэг ролтой болж эволюцор хөгжсөн шиг бидний сайки, сэтгэл зүй, ухаан, ухамсарч гэсэн бас тэгж олон зууны турш тэгж удаан хөгжсөн. Бидний одоо сексийн инстинктүүд, хоолын инстинктүүд, баяр хөөртэй байх инстинктүүд, хүн төрөлхтөн түүхэндээ маш олон жилийн туршид ахин дахин давтагдж ирсэн тийм хэлбэр төрсөд бидний ген ДНХ-д шивгэсэн код гэж хэлж болно. Хэдийгээр бид нар хичнээн өндөр түвшний ухамсартай ч гэсэн бидний хийх ёстой зүйлүүдийн ихэнх нь ерөнхий чиглэл сэтгэл зүйн хувьд цаанаасаа өгөгдсөн байдаг. Нийгмийн амтан байх, өрөө хөхтэй үлдэх гэх мэт инстинктүүдээс бол яагаад ч цогтаа чадахгүй. Яг хоо ганц хоёр тухайн тохиолдол байж магадгүй л дээ. Гэхдээ ихэнх хүн бол ийм инстинктүүдтэй байдаг. За тэгээд амьтны инстинктүүдээр ч зогсохгүй. Зөвхөн хүн төрлөختөнд байдаг архетип гэдэг дотоод хүч, давлгаа, инстинктүүдийг бас Юнг илэрхийлдэг. Энэ нь бидэнд өвлөгдөж ирсэн коллектив ухамсаргүй хэсэгт хамрагддаг. Гэхдээ илүү хүнлэг байдлаар бодох, мэдрэх, үйл хөдлөлийн инстинктүүдийг агуулдаг. За эдгээр нь шууд ойлгогддоггүй. Заавал зүүрлэл юм уу, симбол юм уу, бэлэг тэмдгийн шинжээр ойлгогддог. Ялангуяа одоо дээр үеийн домог митологиудыг ажиглаад байхаа бүгд маш их төстэй зүйлүүд их байдаг. Яг уг бүтцэнтэй айгүй ижилхэн үйл явдлууд нь ижилхэн байдаг. Ямар ч шашин байсан, ямар ч соёл байсан. Яг гол цөм утга агуулга нь ижилхэн төстэй бэлэг тэмдэг сэтгэл зүйн
үйл явдлуудыг агуулдаг. Эдгээрийг архетипийн ивентүүд гэж хэлж байгаа. Жишээ нь төрөх, өөхөх, ахин төрөх, гэрлэх, амун арга билэг гэдэг хоёрдмал эсрэг цэсрэг зүйлийн нийлэмжийг болол шашин болгон соёл болгон өөртөө илтгсэн байдаг. Архетипийн симплийн дүр зургууд болох бас ээж, аав, онч мэрэгэн өвөө, баатар, чөтгөр гэх мэт зүйлүүд бас түгээмэл байдаг. Эдгээр архетипууд бүгд бидний амьдралд түгээмэл тохиолддог. Ялангуяа яг дотоод ертөнцид агуулдаг зүйлүүдийг илэрхийлдэг. Бид нар заавал архетипээр дамжуулж өөрсдөө ойлгох шаардлагагүй ч гэсэн эдгээр нь маш хэрэгтэй бэлэг тэмдгийн түгээмэл байнга давтагддаг хэлбэр төрсүүдийг агуулдаг. Архетип бол чиний дотор олж байгаа энэ төвхтө нарийн зүйлийг хялбарчлах зорилготой, дөхөн болох зорилготой, барагцаалах зорилготой гэж ойлгож байна. Зүүдийг бас архетипээр дамжуулж ойлгох хэрэгтэй гэж юм зөвлөсөн байдаг. За эдгэрийг чиний дотор нуугдж байгаа дэлхийн ертөнцийн хөл дотоод давлгаанууд гэж ойлгох хэрэгтэй. Чи өөрийнхөө дотор баатар ир, эсвэл асран халамжлагч, эсвэл даяанчлагч, ирэлт гаргахч, эсвэл чөтгөрөгч юм уу агуулж байгаа гэж ойлгож байна. Бүгд чиний дотор байгаа. Гэтэ энэ бүхэн хүн болгонд өөр өөр хэмжээгээр, өөр өөр байдлаар агуулагддаг. Жишээ нь ихэнх эрэгтэй хүнд бол баатар ирийн архетип сэтгэлд нь ойроодаг бол ихэнх эмэгтэй хүмүүс хайр халамжлагчийн архетип илүү ойр байдаг юм уу. За гэхдээ энэ бол бичгдсэн хувь биш. Амьд хүн болгонд өөрөөр хэмжээгээр өөрөөр илэрхийлдэг. Төрөөний хэлсэнчлэн энэ бол хялбарчсан дөхөн болгосон багцаасан ойлголт болохоор хүн болгон өөр өөртөө энэ архетип яаж илэрхийлэхийг шийдэж өөр өөртөө тунгаах хэрэгтэй. Ер нь баригдмал өш чөлөөтэй авах хэрэгтэй. За миний нэг дуртай архетип бол баатарын архетип. Эрэгтэй хүнд бол зайлшгүй шаардлагатай ойлгох ёстой архетип гэж бодож байна. Чи энэ архетипийг өөрөөсөө илтгэхийн тулд туйлын зоригтой, тэрнтэй солиотой үнэнчээр зоригтойгоор толдох хэрэгтэй байдаг. Бид нар кинон дээр гардаг баатарын архетипийг зөндөөл хардаг. Энэ нь бол нэг саяхны үзэгдэл бол биш. Аль дэвэнгөрөө үед үлгэр домгод хүртэл одооний кинонуудтай яг төстэй бүтцтэй байдаг. Олон олон төрлийн соёл, олон олон төрлийн шашин болгонд баатарын тухай домог байдаг. Ялагдаж, тулдаж, сольцож агаад буцаж басч ирээд тулдаад, ахиж ялагдаад, тэгээ буцаж басч ирээд тэгсээр агаад эцэст нь туйлын зориг болох үнэт алтан хунтанд хүрдэг. Тэрийгэ ард түмэн тосгондоо буцааж авчирдаг. За энийг Joseph Campbell гэдэг домог судлаач бол баатарын аян зам гэж нэрлэдэг. Түүний номон дээр бол энийг маш гоёар гаргаж өгсөн байдаг. Энэ нь бидний өдөр тутмын амьдралд ч гэсэн хэрэгжих боломжтой. Гэхдээ сэтгэл зүйн дотоод тулааныг илүү илэрхийлсэн байдаг. Яг ч луутад тулдаад байхгүй ч гэсэн өөрийн дотоод луутаага тулцснаар тэр нуугдж байгаа алт ертөнцийнхээ хүрдэг. За энэхүү процессыг домог байдлаар бидэнд зөвлөгөө болж харуулхад бид нар айгүй сэтгэлийнхаа гүнд уярдаг. Энэ нь бидний ухамсаргүй хэсэгтээ шууд ярилцдаг. Тийм болохоор сэтгэлийн утсыг хүнддэг. Олон зууны турш чиний өөгдөйдсэн чинь хүнд хахир нөхцөлийн эсрэг тэмцэж байгаа хашигран чиний дотор одоо ч гэсэн нөөцлөгдөж байгаа. Магадгүй чиний өвөөгөө чинь дайнд толтож хашгирч тэмцэж явж байсан чиний дотор одоо ч гэсэн сонсогдож байгаа. Бид бүгдийн дотор эсрэгүүцлийг давж дийлэх, тэмцэх, толдох хүч чадал нөөгдөж идэг. Бид нар бүгдээрээ л мэдж байгаа. Энэ бол универсал архетипуудын нэг. За миний бодлоор бол энэ архетип маш чухал. Хэрвээ би одоо дотроо энэ дайчин архетипийг агуулдаг мөртлөө түүнийг өдөр тутмдаа илэрхийлэхгүй байвал айгүй тийм хоосон мэдрэмж төрдөг. Буруу доод хонсрын сатарлуудаар өөрийгөө дороо толдог. Баатарын архетипараа тогломон дотор байлдаж толддог. Ийм болохоор эрэгтэй хөвгөтэй ер нь тулаантай ялч дийлдэг. Тэгээд тэрэн дээрээ зэрэг нэмдэг тийм цорын ганц зоригтой тогломод донтдог баг. Гэхдээ энэ бүхэн бол хийсүр зүйл. Тийм болохоор бодит амьдрал дээр маш урт хугацааны өөртөө хамгийн чухал, хамгийн нөлөөтэй гэсэн цорын ганц зорилгоо уртаа барих нь чухал байдаг. Амьдралд яг цорын ганц зүйлээ төвлөрөхөд цаанаасаа л сэтгэл амар гоё болдог. Энэ бол төрөн Joseph Campbell-ийн ярьсан шиг баатарын аян зам харгу илэрхийлдэг. Ялагдчихсэн ч гэсэн бараг гоё мэдрэмж төрдөг. Бас үрдөн нь юу авчирч болох нь
харагдаж мэдрэгдэж байгаа. Бос тэр туйлын алтан хондго нь чиний төсөлд ямар нэг байдлаар бууж харагдах ёстой. Миний өсөж байгаа бүх зүйлийг авчрахыг бол би мэдж байгаа. Өмнө нь хизээч мэдэрч байгаагүй тийм их сэтгэл хангалуун жаргалыг мэдрүүлнэ гэж боддог. Өөр юм мэдрэмж өгцүүлнэх мэдгүй юм байна. Өөр босод өчөөхөн жижиг зүйл эзэмшлүүд, жижиг таашаалуудаас хамаагүй их үнцэнтэй. Тийм ч болохоор би энэ зүйлээ алдвал бүхнийг алдчих байгаа хэрэг. Тийм ч болохоор баатар нь бүхнээ зориулж гүн төвлөрөхөд бэлэн байдаг. Өнөөдрийн нийгэмд бид нар өөрсдөө юу хамгийн чухал, яагаад чухал гэдгийг ерөөсөө ухамсарлалтгүй байна. Өөртөө ид эсэрээ сэтгэлийнхаа гүнд яагаад чухал вэ гэдгийг мэдрүүлэл бүх зүйл ойлгомжтой тодорхой болж өгдөг. Энэ богинохан амьдралаа ингэж өрн таран хийхийг би зөвшөөрөхгүй үгүй. Энэ зүйлээ хийж аваад л хөл ямар ч харамсах гомдлох зүйл бол байхгүй. Ийм болохоор өөрийн зорилгоо нэгдүгээр тавьж тэрнтэй цагийн хугацаатай бүр яг цаг оноож зарцуулах нь чухал байдаг. Зориггүй эрэхтэн үнээр ер нь эмхтэн яах юм бэ? Эмхтэн яагаад чамд итгэх ёстой юм тий? Нойрсож байгаа хангуугаар яах юм бэ? Зориггүй мэдхгүй бол зориггүй олохыг чухалчлах хэрэгтэй. Энэ нь бас нэг тийм амарч зүйл биш болохоор хүн айгүй олон зүйлийг турших хэрэгтэй байдаг бах. Өдрөр болгон ганц хоёрхан цагийн бид нар шиг алдартай Facebook чи, Instagram чи, YouTube чтд бол нэг хоёр цаг юу юм бэ? Тэгэхэд миний тэр өдөртөө зарцуулсан хамгийн чухал хоёр цаг бол энэ зүйл маань байдаг. Тэгсэн үедээ би оройн ерөнхийдөө сэтгэл хамрагдаг. Яагаад гэвэл би урт хугацаанд миний амьдралын 99% тодорхойлох энэ зүйлийг зүйлтэй цаг зарцуулсан нь мэддэг. Эрэхтэн үнийг зориг, үйл хөдлөл хоёр л тодорхойлдог гэж би боддог. Миний хувьд энэ баатарын аян замыг хаяадаа өөртөө сануулж, өөрийгөө замаасаа хазаахаар буцаж чиглэлтэнд оруулах хэрэгтэй юм шиг санагддаг. За тэгэхээр энэ бол Universal Archetype-ийн нэг ийм төрлийн олон дүрүүдийг бас цаашаа гүн судалж олно. Одоо хэдийгээр тэмч гсэн архетип туйлдаа хурч чамайг эзэмдэх ёсгүй байдаг. Чи өөрийгөө дайчин гэдэг дүртэй орчвол зүгээр л нэг улаарсан хэрцгий уйтгартай хүн болж магадгүй. Чи өөрийнхөө дотор бусдыг инэрдэг, халамжилдаг ээжийн архетипийг бас агуулдаг. Яг эсрэгээрээ бусдыг халамжлагч, тэтгэгч энэ архетипэнд баригдвал бусдыг байнга өөрөөсөө дээр тавьдаг тийм хитрхий ийлдэг, солдор, балансгүй бусдын тоглоом болж хувирдаг. Ямар нэг архетип хидэх үнэмшгээрээ бусад архетипа боож эхэлдэг. Энэ чамайг өөрийнх чинь боож эхэлдэг, сохор болгодог, баригдмал болгодог, чи чөлөөтэй урсаж чаддгүй. Ер нь хүн бол маш олон тооны дур хүслийг агуулдаг, төвөгтэй ойлгомж үзүүл бидэнд заавал хийх ёстой, тулгарх ёстой зүйлүүд цаанаасаа гарчиж шаардаад байдаг. Гэхдээ бид нар тэрнээсээ зугтдаг, амьдрал өөрийг нь няцааж орхидог. Бид нар бусад хүмүүстэй тааруулахын тулд, нийгэмдээ зохицохын тулд өөрийн дур хүслийг бас тохируулах шаардлагатай байдаг. Энэ бол маш хэцүү зүйл. Амьдрал цаанаасаа л маш их дотоод зөрчилтөнтэй байдаг. Тийм болохоор бид нар өөрийн зарим нэг хэсгийг дарддаг, репресс хийдэг. Чи шууд шиг эрхчлөөтэй өөрийнхөө байх боломжгүй. Өөрийн хэсгийг дарж гээхэр тэрэн дээр ухамсаргүй unconscious та янз бүрийн холион бантаа гутгаж идэг. Яг сэтгэлийнхээ гүнд хүн нэг л таагүй зовнож эхэлдэг. Янз бүрийн невроз буюу сэтгэлийн эмгэг шинж тэмдгүүдийг илрүүлж эхэлдэг. Хидэх дөргөн ууртай, эсвэл хидэх гонхтой, ганцаардмал, эсвэл хидэх алд жаргалгүй болдог. Тэгээд энэ бүхэн хиний буруу вэ? Чиний хла биш тийм үү? Чиний л буруу биш л өөр хинээ ч буруу байсан яах вэ тий? Тэгээд яг үүндээ гадаад ертөнцид нэг их буруутгаад байх зүйл үүндээ бол байхгүй. Болдог юмнууд нь болдгоорол болж идэг. Мэдээж чамд маш муугар нөлөөлдөг ураг цэстэй хүн байвал чи заагаа барих хэрэгтэй. Гэхдээ танихгүй хүмүүсийн харьцаа, нийгмийн бүтц гэх мэт бидний өөрчилж чадахгүй, зөвхөн чадахгүй зүйлүүд зөндөө байдаг. Байгаагаар байгаа нь л энэ. Мэдээж бусдын буруугаас болдог зүйл зөндөө. Гэхдээ л үүнийг яаж хүлээж авах, яаж өөртөө нийлүүлэх нь чиний л хариуцлага. Тэр хүн чамд ямар ч хариуцлага өргөхгүй. Өөрийнхөө юмд хандлах чинь одоо их бас ер нь шал өөр болж хуурах хэрэгтэй. Энэ бүхнээс айх хэрэггүй. Инснэрэ хүн бүр яг өөр өөрийн гэсэн хизээч давтагдчихгүй онцгой бүрэн бүтэн хуу хүн болдог. Энэ процессыг Jung Individuation гэж нэрлэдэг. Энэ бол нийгмийн амар амгаланд байх ёстой нэн чухал цуйл гэж үздэг. Нийгмийн хувьд бол хүмүүс зүгээр л тоо. Зүгээр нэг багцлчсан зүйл байдаг болохоор хүн гэдэг зүйл ерөөсөө хамаарлаг болж үхдэг.
сая сая нойлыг хооронд нэмээд данч хизэж нэг гарахгүй. Тийм болохоор бид нар дотроо хуу хүн болж өөрийн гэсэн характерыг, зан чанарыг бий болгох хэрэгтэй. Тэхийн тулд ухамсаргүй хэсэгтэйгээ нүүр толж харахууд гэрэл тусгах хэрэгтэй. Хуу хүн болох процессын гол зорилго нь ухамсартай болон ухамсаргүй хэсгүүдийг бүрэн нэгтгэхэд байдаг. Өдөр тутамдаа аль болох байгаа гараал байдаг ямар ч нуун дарах шаардлагагүй чин үнэж эрхчлөөтэй хуу хүн болох хэрэгтэй. Юнг хүний сэтгэл зүйн хамгийн гүнзгий түвшний архетипыг холнос буюу бүхэл гэж нэрлэдэг. Өөрөөр бас self буюу хүн яг өөрөө гэж нэрлэдэг. Яг өөрийгөө бүрэн бүтэн олохтой зөвөрлөдөг. Энэнд хүрснээр хүний дотоод хүн дэлхийн ертөнцийн гүн уялдаж зогцож эхэлдэг. Үүнийг мандала гэдэг бэлэг тэмдгээр бас олон соёл шашинд илэрхийлсэн байдаг. Хүн өөрийн дотоодын бүрэн зогц нийлэг болж хувирдаг, имэх цэгцгийг олдог. Тийм болохоор илүү бүхэл байхын төлөө хичээх хэрэгтэй гэж Юнг үздэг. Гэтэ энэ процесс бол хизээч дуусахгүй процесс. За тэгээд энэ видеог дуусгахдаа нэгэн практик даалгаврыг санал болгомаар байна. Архетип гэдэг ойлголтыг яаж өөртөө ашиглаж болох талаар. За хүн өөрийгөө яг тогтсон дүргүй гэж үзэд өөр архетипуудыг турших боломжтой. Энэ бол тийм маяг эсэхж байгаа процесс ш. Харин ч төрөлхийн байглаасаа гарч идэх зүйл. Юнгийн архетип гэж гуглдж жагаад сэтгэлдч нь ойр тосж байгаа дүрийг өөртөө анализ хийгээд үз. Эсвэл өөрийн биширдэг рол модель лаг хүмүүсийг ч гэсэн бодож үзэж болно. Тэдний хэлсэн үг, үйлдэл, зориг, гал оч буюу тэр хөдлөгж байгаа зүйл утга учир нь яг юун чамаа хөдлөгж байгааг гэдгийг ойлгох хэрэгтэй. Зүрхэнд чинь ойр тусдаг тийм хүмүүс эсвэл төсөөллийн хүүхэлдэй юм уу киноны дүрүүдийг ч гэсэн авч үзэж болно. Заавал амьд юм бодтой халбгүй. Тэдгээр хүмүүсийн агуулж байгаа тэр шинж чанар архетипуудыг нь өөртөө шингээж илэрхийлэх гэж үзээрэй. Яг тэр юм шиг байвал ямар мэдрэмж төрөх вэ гэж өөрийнхөөрөө цааш туршилт хийж судлах хэрэгтэй. Тэр хүний амьдралаар өөрийгөө амьдарч байгаагаар төсөөлж үз. Тэгснээр надад яг ийм байдлаар, ийм хэмжээгээр, ийм үйл хөдлөлөөр, ийм сэтгэлгээгээр байх хэрэгтэй юм байна гэдэг балансыг өөрийнхөө дотор олох хэрэгтэй. Тэр юм шиг байна гэж жүжиглээд орон зайг гаргаж байгаа нь яг дотооддох тэр архетипыг өөртөө олох хэрэгтэй. Өөрийн бусад бүх зан чанарыг бас гаргуунд нь хайж байгаа хэрэг бол биш шүү. За тэгээд ер нь архетип төрүүдч гэлтгүү өөр дотоод давалгааг илэрхийлсэн олон олон архетип байдаг. Одоо Юнгийн хувьд бол сүүдэр, персона, анима болон анимас гэдэг энэ гурван зүйл бол маш алдартай, маш чухал архетипууд. За эдгээрийг цааш өөрөө бие дааж судлаад үзээрэй гэж зүвлэе. За таалагдсан бол лайк дарж, шеэрэгээд, subscribe хийгээрэй. Сонсонд баярлалаа.